E-Mongolia, удирдлагын академи хоёр хамтарч ажиллахаар гэрээний төслийн хэмжээнд бол яригдж байна. За, энэ гэрээний төслийн хэмжээнд бол хоёр байгууллага хамтарч ажилласнараа төрийн албаны сургалт, төрийн байгууллагын цахим систем хөгжүүлэлтэн дээр зайлшгүй шаардлагатай байгаа гол гол асуудлуудыг бол хамтарч шийдвэрлэхэд бол чиглэж байгаа. За, мөн цаашид урт хугацаанд бол E-Mongolia болон удирдлагын академи маань энэ төрийн албаны үйл ажиллагааг захимжуулах, цахим системийг нэвтрүүлэх хүрээнд системийн хөгжүүлэлтүүдийг бол илүү боловсронгуй болгож, байгууллагын түвшинд гүйцэтгэлээс хяналт шинжилгээ, үнэлгээний түвшинд хүртэлх энэ системийг, үйл ажиллагааг бол захимжуулах боломжуудын талаар бол хамтарч ажиллахаар санал солилцож, гэрээний ерөнхий төслүүдээ боловсруулад байж байна. Өнөөдөр удирдлагын академи болон E-Монгол академи хамтран ажиллах санал солилцлоо. Хамтын ажиллагааны хүрээнд би E-Монгол академийн хүний нөөцийг чадваржуулах болон бүх нийтийн цахим ур чадварыг дээшлүүлэх хөтөлбөрийг боловсруулах ажлыг эхлүүлэхээр, мөн зарим төрийн үйлчилгээг цахимжуулах, мэдээлэл хариуцагч байгууллага болох тал дээр хамтран ажиллахаар санал солилцлоо.